Энэ улсын төсвийн хилцүүлэг бол туйлын хариуцлагагүй байдлаар явагдсан гэдэг утгаар нь бол одоо нийт ялангуяа улсын хурлын одоо мэргэжлийн байнгын хороо олох төсвийн байнгын хорооны дарга бөгөөд одоо энэ төслийг хилцүүлэх бэлтгэх ажлын хэсгийн дараагаар ажилласан даваасан дарга бол одоо улс төрийн хариуцлага хүлээх ёстой гэж ойлгож байгаа гэж одоо бас бүлэгтэр санал гарч байгаа. За мөн дээрэс нь энэ төсвийн тодтголыг одоо оруулж ирэхтэй холбоотойгоор Арс намын бүлгээс ямар байр суурь баримтлах юм бэ цааш. За үүнд одоо засгийн газарт ямар чиглэл өгөх юм гэдэг дээр бол бас ажлын хэсэг байгуулж ажиллахаар боллоо. Тэгэхээр энэ төсвийн тодтголыг бол одоо эхнээс нь ахуулаад бас нэг одоо анхаарлынхаа төвд авч ингэж ажиллах болно гэдгийг бас хэлье. За тэгээд одоо үндсэндээ бол ямар нөхцөл байдал үүсэж байна вэ гэхээр ирэх одоо 2 сар тий 11 12 сард бол улсын хурал дахиад улсын төсөвтэй л одоо зурлах юм нөхцөл байдал бол одоо бас үүсэж байна л да. Тэгэхээр энэ бүхэн дээр бол одоо хил мэдээллийн хэрэгслүүдтэйгээ за иргэдтэйгээ олон нийтийн байгууллагуудтайгаа бол Арс намын бүлэг бол нэгт хамтарч ажиллаж одоо тодтголоор орж ирэх төсвийн төслийг аль болох одоо саний шүүмжлүүдийг бол тусгасан байдлаар батлуулахын төлөө ажиллах болно.